Өдөр тутмын бурхны үг. Бурхны хийдэг ажил түүний махуудын туршлагыг төлөөлдөггүй. Хүний хийдэг ажил хүний туршлагыг төлөөлдөг. Хүн бүр хувийн туршлагынхаа тухай ярьдаг. Бурхан үннийг шууд илэрхийлж чадна. Харин хүн зөвхөн үннийг туусныхаа дараа холбогдох туршлагыг илэрхийлж чадна. Бурхны ажилд дүрм гэж үгүй бөгөөд цаг хугацаа газар зүйн хэл хязгаарт баригддаггүй. Тэр хэзээч хаанч өөрийнхөө юу болохыг илэрхийлж чадна. Тэр хүсснээрэн ажилдаг. Хүний ажилд нөхцөл байдал орчин гэж бий. Эс бөгөөс хүн ажиллаж чадахгүй. Бас бурхны тухай мэдлэг, үнний тухай туршилгаа илэрхийлж чадахгүй. Бурхны өөрийн ажил уу, хүний ажил уу гэдгийг танихын тулд чи энэ хоёрын ялгааг л харьцуулах ёстой. Хэрвээ бурхны өөрийн хийдэг ажил гэж байхгүй, зөвхөн хүний ажил л байсан бол чи хүмүүсийн сургаал нь өндөр бөгөөд хинч үүнд хүрч чаддгүй гэдгийг мэдэх болно. Тэдний ярианы өнг, аливааг зохицуулах зарчим, ажилдаа туршлагдсан тогтвортой байдал нь бусдын хувьд хөршгүй байдаг. Та нар бүгд хэвч чанар сайтай, өндөр дээд мэдлэгтэй энэ хүмүүсийг гайхан биширдэг боловч бурхны ажил болон үгээс чи хүн чанар нь хэр өндөр болохыг харж чаддаггүй. Тэр харин ч энгийн бөгөөд ажиллах үедээ хэвийн бодтой байдаг ч мөнх бус хүмүүсийн хувьд бас хэмжээлшгүй байдаг. Тиймээс хүмүүс түүнийг нэг талаар биширч хүндэлдэг. Магадгүй хүний ажлын туршлага, төсөөлөл, оюун дүгнэлт нэлээд өндөр, хүн чанар нь нэлээд сайн байж болох юм. Ийм шинж чанар нь хүмүүсийн бахтал бишрэлийг л олж авдаг боловч тэдэнд хүндлэл болон айдас түгшүүр төрүүлдэггүй. Сайн ажиллаж чаддаг, ялангуяа гүн туршлагатай, үннийг хэрэгжүүлж чаддаг хүмүүсийг бүгд биширдэг боловч тэд биширч атархаас бус огт эмээдэггүй. Гэхдээ бурхны ажлыг туулсан хүмүүс бурхныг биширдэггүй. Харин ч бурхны ажил бол хүний хүрч чадхааргүй, хүнд ойлгогдошгүй, шинэлэг гайхалтай гэдгийг мэдэрдэг. Хүмүүс бурхны ажлыг туулах үедээ тэр бол химжээлшгүй, ухаалаг, гайхалтай гэдгийг эхлээд мэдж, өөрийн эрхгүй түүнийг хүндэлж, түүний хийдэг ажлын нууцыг мэдэрдэг ба үүнд хүний оюун ухааны мэдлэгийн хүрээ хүрхээргүй юм. Хүмүүс зөвхөн түүний шаардлагад нийцэж, түүний хүслийг биелүүлж чаддаг байхыг л хүсдэг. Тэд түүнээс давхыг хүсдэггүй. Учир нь түүний хийдэг ажил хүний бодол, төсөөллөөс хамаагүй давуу бөгөөд хүн оронд нь хийж чадахгүй. Хүн өөрөө ч хангалтгүй байдлаа мэддэггүй атал тэр шин замыг нээж, хүнд шин илүү сайхан ертөнцийг авчирхаар эрдэг тул хүн төрлөختөн шин ахиц дэвшилд хүрч шинээр эхэлдэг. Бурхны талаар хүмүүсийн мэдэрдэг зүйл бишрэл биш, харин ч зөвхөн бишрэлээр зогсохгүй. Тэдний хамгийн гүнзгий туршлага нь хайр, хүндлэл байдаг. Бурхан бол үнэхээр гайхалтай гэдэг мэдрэмж юм. Тэрээр хүний хийж чадахгүй ажлыг хийж, хэлж чадахгүй зүйлийг хэлдэг. Бурхны ажлыг туулсан хүмүүс үргэлж
үгээр илэрхийлэхийн аргагүй мэдрэмжтэй байдаг. Илүү гүнзгий туршлагатай хүмүүс Бурханыг гих хайрыг ойлгож чаддаг. Тэд Бурханы хайр татам байдлыг мэдэрч, түүний ажил маш ухаалаг, маш гайхалтай гэдгийг мэдэрдэг. Улмаар тэдний дунд хязгааргүй их хүч үүсдэг. Энэ бол айдис, эсвэл төр зүрийн хайр хүндлэл биш. Харин хүнийг гэсэн Бурханы энэрэл хүлээцтэй байдлын тухай гүн гүнзгий мэдрэмж юм. Гэвч түүний гэсгээлт шүүлтийг туулсан хүмүүс сүр жавхлантай агаад халдашгүй гэдгийг нь мэдэрдэг. Түүний ихээхэн ажлыг туулсан хүмүүс хүртэл түүнийг ойлгож чаддгүй. Түүнийг үнэн голоосоо хүндэлдэг бүх хүн Бурханы ажил хүний үзэлтэд нийцэдгүй. Хүний үзэлтэд үргэлж сөргөлддөг гэдгийг мэддэг. Хүмүүс бишрлэр дүүрэн байж өөрийг нь дагаж байгаа мэт царайлах нь түүнд хэрэггүй. Харин ч жинхэнэ хүндлэл, жинхэнэ дуулууртай байдал хэрэгтэй. Бурханы ихээхэн ажилд жинхэнэ туршлагатай хэн боловч Бурханыг хүндэлдэг ба энэ нь зүгээр нэг бишрлээс илүү юм. Хүмүүс Бурханы гэсгээлт шүүлтийн ажлаас үүдэн түүний зан чанарыг харсан бөгөөд тиймээс зүрхнийхэн угаас Бурханыг хүндэтгэн бишрдэг. Бурханыг хүн хүндэлж дуулууртай дагах учиртай. Учир нь түүний оршихуй болон зан чанар бүтээгдсэн зүйлийнхтэй адилгүй. Үүнээс дээгүүр юм. Бурхан бол өөрөө оршин тогтнодог үрд мөнхийн бүтээгдсэн бус зүйл бөгөөд Бурханыг л хүндэлж түүнд захирагдвал сохин. Хүн ийм шаардлага хангадаггүй. Тиймээс Бурханы ажлыг туулсан Бурханыг жинхнээсээ мэддэг хүмүүс түүнийг хүндэлдэг. Харин түүний талаарх үзлээ орхидгүй. Түүнийг Бурхан гэж ер үздэггүй хүмүүст Бурханыг гэх хүндэтгэл байдаггүй. Хэдийгээр тэд Бурханыг дагдагч байлдан дагуулагддаггүй. Тэд бол угаасаа дуулуургүй хүмүүс юм. Бүтээгдсэн бүх зүйл бүтээгчийг хүндэлдэг зүрх сэтгэлтэй болж түүнд шүтэн мөргөж ямарч болцолгүйгээр түүний ноёрхолд захирагдах үр дүнд хүрэхийн тулд тэрээр ингэж ажилдаг. Энэ бол түүний бүх ажлын хүрэхээр зорж буй эцсийн үр дүн юм. Хэрвээ ийм ажлыг туулсан хүмүүс Бурханыг өчүүхэнч хүндэлдэггүй бол мөн өрдийн дуулуургүй байдал нь огтхонч өөрчлөгддөггүй бол таягдэн хаягдах нь гарцаагүй. Хэрвээ Бурханыг гэх хүний хандлага зөвхөн бишрэх юм уу? Зайнаас хүндлэх явдал боловч түүнийг өчүүхэнч хайрладаггүй бол энэ нь Бурханыг хайрлах сэтгэлгүй хүний хүрсэн үр дүн бөгөөд ийм хүнд төгс болгуулах нөхцөл дутдаг. Хэрвээ ийм их ажил хүний жинхэнэ хайрыг олж авч чадахгүй бол ийм хүн Бурханыг олж аваагүй бөгөөд үннийг жинхнээсээ эрэлхийлдэггүй. Бурханыг хайрладаггүй хүн үннийг хайрладаггүй. Тиймээс Бурханыг олж авч чаддаггүй. Бурханы сайшаалыг хүртэж бүрч чаддаггүй. Ийм хүмүүс ариун сүнсний ажлыг яаж ч туулж, шүүлтийг яаж ч туулсан бай, Бурханыг хүндэлж чаддаггүй. Тэд бол уг чанар нь өөрчлөгдөшгүй. Туйлын хорон муу зан чанартай хүмүүс юм. Бурханыг хүндэлдэггүй бүх хүн таягдэн хаягдаж, шийтгэлийн бай болж,
ёрын мөг үлддэг хүмүүсийн адилаар шийтгүүлж, зөв шударга бусыг үлдсэн хүмүүсээс ч илүү зовх болно.